Цэг хүмүүсийг хэрэгсэлт үзүүлж болох хуурна гэсэн. Фридрих Бастэ гэдэг хүн энэ хувийг хэлсэн байгаа. Энэ үгээс би таахын юу хараасаа гэж хэлж байгаа вэ гэхээр нэгдүгээр хууль гэдэг зүйл маань үндсэндээ яг ямар байх ёстой юм бэ гэдэг зүйлийг бас энэ одоо хичээлээр бас агуулж нэг юм гэдсэн. Тэгээд хууль маань болохоор хүний хэрэгслийг хамгаалдаг бол нөгөө талаас нь бас муу хүмүүсийн гад орохоор юм уу? Уцаагаад бас дээрм тоноолын хэрэгсэл боддог гэдэг санааг энэ одоо Фридрих Бастэ энэ үгэнд бас илэрхийлсэн байгаа. Тэгээд энд маань болохоор төр гэдэг хуулийн нэрээр төрийн байж болох цэцгийн хүчийг чи одоо хөтлмөрийг одоо сорж мөлддөг энэ хэрэгсэл мөн байж болно гэдэг. Энэ санаа бас маш чухал санаа гэдэг үндсэндээ энэ үгээс би одоо хичээлээ эхлэх гэж бодож байна. Та бүхнээс асуумаар байна. Төр гэж юу юм бэ? Яагаад би уусан бэ? Тэгэхээр та бүхэн юу гэж бодож байна? Төр гэхээр бидээс маш одоо мэддэг юм шиг юм нэ? Тодорхойлох бас хэцүү байх. Яг төр хаана нэг ихээр бас гараад ирэхгүй бас тийм. Төр энэ байх гэж гараад ирэх бас хэрэг байхгүй. Ерөнхийдөө одоогийн судалгааны үүд нийтлэг хөдөлгөөний хөдөлгөөнийг зөвлөв юу гэхээр үндсэндээ төр гэдэг нь бол төрийн захааны байгууллагууд. Тэгэхээр одоо төрийн захаас төрийн бол үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр албан хаагчдын үндсэндээ төр гэдэг ойлголтыг илэрхийлж байгаа гэж бодож байна. Гэхдээ энэ бол би үгэндээ бол төр гэдэг үг нэлээд хэрэгэлсэн. Гэхдээ энэ маань төр гэдэг үгийн хэрэгтэй бол үндсэндээ бол энэ улсын хууль тоо шүүх юм. Энэ их мөнгөлдгийг үндсэн нь хамаарал төр гэдэг ийм ерөнхий нэрээр авч үзэж байгаа. Тэгээд миний гол асуулт нь юу гэхээр төр юу яагаад бий болсон гэдэг асуулт. Энэ талаар тавхан бодцоод үү гэвэл төр юу яагаад бий болсон юм? Хүмүүс яагаад бий болсон? Хүмүүс яагаад бий болсон? Дарууд л байсан. Дарууд л байсан. Өөр төр юу яагаад бий болсон юм? Өөрсдөө хамгаалалт хийх. Хүмүүс өөрсдөө хамгаалалт хийх болтой. Өөрсдөө төвчлөн бодсон тийм. Та хүмүүс хүмүүс бүрийг өөрөө бий болгосон.